Үсэг хөрлийн дарга ирэх мөчүүдээ Монгол Улс бүгд найрамд Хятадд улстай иргэний болон эрүүгийн хэргийн талаар их зүүн туслалцаа харилцан үзүүлэх тухай гэрээг 1989 онд байгуулсан. Гэхдээ энэхүү гэрээ засаг захиргааны онцгой бүс болох Хонконг, Макаод үйлчилдэг учраас Монгол иргэдийн зорчих хөдөлгөөн нэмэгдэж гэмт хэрэгт ихээр холбогдох болсон эдгээр эдийн засаг захиргааны онцгой бүстэй тусгайлан хилцээрүүдийг байгуулан ажиллаж байна. Энэ хүрээнд эрүүгийн хэргийн талаар эрх зүйн туслалцаа харилцан үзүүлэх тухай Монгол Улс бүгд найрамд Хятад улсын засаг захиргааны онцгой бүс Макао хоорондын хилцээрийн төслийг 2017 оны 5 дугаар сарын 11-нд бүгд найрамд Хятад улсын засаг захиргааны онцгой бүс Макаод үзүүлж талууд 2019 оны 6 сарын 26-ны өдөр гар эсвэл зурсан. 2020 оны 1-р өдрөлийн байдлаар Монгол улсын 9 иргэн гэмт хэрэгт холбогдсон Макаод хорхиалд идэлж байна. Энэхүү хилцээр нь 21 зүйлээс бүрдгөөд хилцээт эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэхтэй холбогдуулан хоёр талын нутаг дэвсгэрт гүйцэтгэх эрх зүйн туслалцааны хамрах хүрээ, эрх зүйн туслалцааны хүсэлтийн агуулга, харилцах төв байгуулга, хүсэлтийг биелүүлэхээс татгалзах үндслүүд болон бусад холбогдох зохицуултыг тусгасан. Энэхүү хилцээрийг соёрхон баталснаар эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх чиглэлээр хоёр талын хамтын ажиллагаа бэхжүүлж хурдан шуурхай хамтран ажиллах эрх зүйн орчин бүрдэх юм а. Иймд эрүүгийн хэргийн талаар эрх зүйн туслалцаа харилцан үзүүлэх тухай Монгол Улс бүгд найрамд Хятад улсын засаг захиргааны онцгой бүс Макао хоорондын хилцээрийг соёрхон баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, Цэрен Бацаад баярлалаа. За, ажилтнаа.